Нэгэн үе баавга хэмээн чөлөөт бүхэн дивжиний дуудулан залуучуудын олимпийн авраг болж исэн батцэг өдгөө 109-р сургуульд багшийн дарга нар амьдарч байна. Түүний хувьд залуучуудын олимпиас алтан медаль авч эд мандах үедээ бэртэл авсны улмаас дахин дивжин дээр гарах боломжгүй болсон билээ. Гэвч тэрбээр өнөөдөр хэвлэлийн хурал зарлаж баавга батцэг их нэрээрээ дахин дуудулж Монголынхоо нэрийг дэлхийн тавцан дахин гарах хүсэлтэй байгаагаа илэрхийлж Монголын ард түмнээс дэмжлэг хүссэн юм аа. Дахиж гэмтээсэн учраас дотроо цаанаа идэгдээд би одоо ингээд зүгээр явж байгаа ингээд сүхрөөд унцдаг. Тэгээ эсвэл өвдөг ингээд мотарч байгаа юм шиг чимээ сонсогддог. А тэгээд одоо ингээд хөлөө юмчлүүч юм бол одоо энэ чөлөөтхийн төвчөндөө би дахин гармаар би бол залуу хүн надад бол зөндөө ирүүдэг байна. Амжилт ээ гэж бодож байна. Тэгээ та бүхэн бүгдээрээ баярлалаа намаас энэ дэмжээрээ. Түүний бэртлийг өвдөгний чагтай холбоос тасарсан хэмээн тодорхойлж байгаа. Уг нь эмчилгээний зардалд хідэн тэр бумаар яригдах бус зөвхөн 20 сая төгрөг шаардлагатай гэж байгаа юм а. Түн туслах хүсэлтэй иргэн байгууллагууд өнөөдөр нэгдэн баавга батцаг туслах айныг албан ёсоор эхлүүлж байгаагаа мэдгдсэн. Батцагын нутгийн зон олон хандива эхлүүлжээ. Налаахчууд нэг хүн 500-аас 1000 төгрөг хандиулахад олны хүч оломгүй дала батцагийн эмчилгээний зардал нэмэр бол чадна гэж тооцоолжээ. Юу н амжилттай яваа тамирчид эд мандах үедээ бэртэл авах тохиолдол их гардаг хэмээн чөлөөтөхийн холбооноос хэлж байна. Төвшин Баяр жодо клинтэд тэдний холбоо энэ хүний дэ бас айн дүрийн байдлаар туслаад Америк руу тусламж аваад ингээд эмчилгээнд явуулаад эмчлээд авсан. А жишээ нь манад Насан Бурмаа бид нар бас эмчилгээ 50 руу явуулаад саяхан Бурмааг бид нар бас бүрнийх нь апрессийн Балгарт явуулаад эмчилүүлээд ингэсэн. Одоо манай Батцэг ингээд тамирчдын бэртлээс бол одоо ингээд яг ид сайхан амжилт гаргаж үйж яхад бол ингээд би уулдаг. Ягаад гэвэл энэ бол өндөр ачаалын бэлтгэл сургалт хийж байгаа үед гэмтдэг. Үүнээсээ болоод тамирчид маань одоо спортын замналаа орхих, эсвэл энийг эмчтүүлэх үгсэн бас юм арга чарган дээр зогсдог. Зөвхөн залуучуудын олимпиор зогсохгүй цаашид насан туршидтай олимпийн давцанд Монгол улсынхаа төрийн далбааг мандуулах хүсэлтэд батцаг туслах хаянд монголчууд та бүгдийг нэгтгэхийг уриалж байгаа маа. Та бүхэн Facebook-ийн баавга батцаг туслалцгын хуудсанд нэгдэж холбоо барьж болно. Мөн Баатар зоригийн батцгийн хаан банкны дэлгэцэн дээр гарч байгаа тоот дансанд хандив өргөх боломжтой юм байна.